Би анхны цалингаа авснаа тэмдэглэх гэсэн юм. Цалин? Хэдийнэ нэг сар болчихсон билүү? Сайн байна шүү. Таалагдаж байна уу? Тийм ээ. Теннис тоглоход нэг хямдхан юм хэрэг болоод байсан юм. Сайн байна. Баярлалаа. Аа. Хоц юм уу? Сайн бодсон байна шүү. Гэрийн ажлаа хийж байхдаа зүүж болох юм биш үү? Аа? Хямдхан юм авахдаа сайн сонголт хийжээ. Яасан бэ? Гараа. Тэгээд эднийг аваад цаана юм үлдүү? Халаасны мөнгө хэрэгтэй юу? Үргэлжлэлийг Оригоос.